Би ямар ч мөнгө төгрөггүй. Дээрээс нь утсаа ломбардын дээр алдсан. Тэр хамаагүй биз минь, чи бид нартэй цуг яваад бол үсчийн эгчид 2000-аар үсээ бөөндүүлээд засуулах боломж чамд байсан. Би тэр үед чинь завгүй найз охинтойгоо шөнөжингөө баалцсан гэж тохирцсон байсан. Хэрвээ би байхгүйсэн бол манай найз охин өөр найзтай минь унтж тийм байгаа л даа лалар минь. Үх биз даа тэгвэл чи бүр найз охиноогоо мань эдтэйгээ солиод аа. Чи бүр ой ой. Наашаа хүрээд ир. Энэ гудамжны пизда нарыг хараа. Бүр даварчжээ. Голынх нь гөлөг одоо бүр яах ч юм бэ? Зэ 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 эднэрийг чи хараад байсан чинь бүгд үсээ алз болцсон юм байх даа мó пизда нар чинь үү? Алло хойшоо хойшоо хойшоо. Атмаа явж хойшоо хойшоо. Алло атмаана гараа нэг юм хэлтэй наас та. Юу вэ наалалартай хэлээч. Оо зэ зэ зэ. Яах гэж ирсэн пизда маань? Чи энд ирэх хориотой байхаа. Хөө. За за. Жохон байсан хүүхэд. Тэгээд яриагаа дуусгаач пизда маань. Жохон байсан хүүхэд ямар хэл амтай болов вэ? Халзнуудын ахлагч болсон. Тэгээд би дугаа бай лалар минь, чи бол надад жолдраа. Яасан гинэ? Үс чи хаана үстэй болсон та нар? Тэр бол бидний нууц аа. Хэнд ч хэлэхгүй. Хээ пиздача. Хаана орсноо хэлчих юм бол та нар бид нар шиг бас халзан болчихно. Юу гэж дээ та нар шиг юм төмсгөн царайтай бид та нар шиг болно гэж байхгүй л дээ. Төмсөг өнөө төмсөг шөнө маргааш үзэх юм уу? Тэгэл та пизда минь. Маргааш ирээ зайв ах нь. Ваа лалруудыг хараад байгаа хоёр. Өө нэрэ. Оо юу вэ? Аа бүгд очиж шаах юм бах та. Алуу наа чи юу вэ? Алааснаас утга гаргаад ирэв яава үү хүү аа. Пиздаг ачаа алъя. Маа суучих пизда минь. Энэ пизда чи юу хийгээд байгаа юм болоо? Маргааш сургуулийн чинь нураанд бэлтгэлтэй гараа лалар минь. Пизда.